Дэлхийн аваргын шууд дамжуулалтын платинум ивент тэтгэгч Union Pay Your Way. Дэлхийн аваргын ерөнхий ивент тэтгэгч Skytel Ирээдүйг өнгөлнө. Дэлхийн аваргын ерөнхий ивент тэтгэгч Kia Motors Монгол Movement that inspires. Дэлхийн аваргын ерөнхий ивент тэтгэгч Net Capital гал эрмэлзэл ур чадварт хөрөнгө оруулах. Ванкувер хотод тавтай морилно. Улс ба далайн дунд орших энэ Канадын хот орчин үеийн их суурьшил, байгаль хоёр төгс хосолсон үсэглэнт газар юм. Бид 2026 оны FIFA-гийн дэлхийн аваргыг хүлээн авах Мексик, Канада, Америк нэгдсэн улсын 16 хотоор хөл бөмбөгийн амин сүнсийг эрэлхийлэх аялын замдаа явж байна. Эдгээр хотын иргэд онцгой газар, соёл, уур амьсгалын тухай өгүүлнэ. Энэ бол хот бүрийн хүр нэгтгүү. FIFA дэлхийн цом 2026 хотуудаас өгүүлэх түүх. Ванкувер хот. Дэлхийн аваргын албан ёсны түнш Coca-Cola. Дэлхийн аваргын албан ёсны дижитал эрх эзэмшигч Mobihome. Woo. Дэлхийн аваргын ерөнхий ивент тэтгэгч багийн спортыг дэмжигч Голомт банк. Дэлхийн аваргын ерөнхий ивент тэтгэгч Rock. Үндэсний кофе брэнд. Хотын гудмаар явхаас өмнө Ванкуверийн талаар таны мэдүүл зохих хэдэн зүйл байна. Энэ бол Канадын хамгийн том бомб. Хүн амын тоогоор 3-т ордог хот юм. Номхон далаад гарах гарц хэмээгддэг. Хот Холливуд хэмээх хочид Ванкувер хот дэлхийн хамгийн алдартай олон киноны зураг авалтын талбар болдог. Мөн хөл бөмбөгийн хор хотнуудын хот. Энэ хот White Caps, Vancouver FC, The Rise зэрэг багийн төрлөх нутаг. 2026 оны хөл бөмбөгийн дэлхийн аваргыг зохион байгуулах нэг хот болохоор дэлхийд дахин энэ хотын хөл бөмбөгийн хүсэл эрмэлзлийг гэрчлэх болно. White Caps багийн тоглогч асан Toussaint Ricketts бидэнд Ванкуверыг танилцуулах болсон нь азтай тохиолдол юм. Хөл бөмбөгийн замналдаа 60 гаруй гол олон улсын цомтой тэрээр та биднийг Ванкувер хотоороо аялуулах туйлын төгс хөтөж билээ. Toussaint, та дэлхийн олон цэнгэлдэхэд очиж үзсэн байх. Тэгвэл энд Ванкуверийн BC Place цэнгэлдэхэд тоглох ямар байдаг вэ? Гайхалтай. Маш олон мөч, маш олон дурсамж. Энд White Caps багт тоглодог байсан. Канадын эрэгтэй шигшээ багийг төлөөлөөд л 50,000 гаруй улаан өнгөөр нэгдсэн хөгжөөн дэмжигчдийн өмнө мөнч олон удаа тоглож үлээ. Үзэгчид төрийн дуулал ишиглүүлээд л дэлхийн аваргын үеэр Канадад энэ хэсгийн шатны хоёр тоглолт болох учраас үнэхээр онцгой сайхан байх болно. Хурсан олон ямар байдгийг би нүдэрээ харсан. Хөгжөөн дэмжигчид хэрхэн хүлээн авдгийг ч мэднэ. Манай үзэгчид хөл бөмбөгчдийг дэмжихэд бэлэн гэдгийг би мэдэж байна. White Caps-ийн төлөө тоглох ямар байсан бэ? Үнэхээр онцгой. Канадын үзэгчид найз нөхөд гэр бүлийнхнийхээ өмнө тоглоно гэдэг их нутагтаа эргэн ирсэн мэт мэдрэмж төрүүлдэг байсан. White Caps бол үнэхээр хүчрхэг соёлтой клуб. Үр дүн, ялалт, амжилт, шигшээд шалгарахад төвлөрдөг хэдиж олон нийтийг дэмжиж, хэрэгцээт хүмүүс тусалж ирээдүйн хөл бөмбөгчдийг урамшуулдаг байгууллага. Тиймээс энэ клубийн нэг хэсэг байх нь миний хувьд бахархал бас нэр төрийн хэрэг. Нутгийн баатар Боб Ленардузи. Би C-Place цэнгэлдэхийн гадаа зогсож байна. Ирэх зун энд дэлхийн цомын хэсгийн шатны 2 тоглолт болно. Та бүхэнд эргэн тойрныг сонирхуулъя. Намайг Боб Ленардузи гэдэг. Тоо саянд биднийг авч явлаа. Би Ванкуверт төрж өссөн. Ванкувер White Caps багт тоглож байсан. 1979 онд White Caps-ийн бүрэлдэхүүнд сокер боулын тэмцээний цол хүртсэн Ахмад тоглогч. Нью-Йоркд Тампа Бэйг хожсныхоо дараа бид бүхэл бүтэн нэг улирал ялалтаа өргөн дэлгэр тэмдэглэхэд үнэхээр сайхан байж билээ. Тэр үед энэ хот даяар баяр хөөрөөр бэлгсэн хүмүүс гэж дурсдаг. Тэгэхээр энэ хот солихоор 1983 оноос хойш баг өөрчлөгдөөгүй дээ. Тэр үед би энд суудаг байсан юм. Дэвид Кросс болохоор энд, харин Карл Валентин энд суудаг байлаа. Би
1986 оны дэлхийн аваргад Канадын шигшээ багт тоглосон. Тухайн үед би зурагтаар үздэг байсан дэлхийн цомдоо өөрөө тоглож байна штэ гэд сэтгэл их хөдөлж билээ. Тэгэхээр би өөртөө ч итгэж чадаагүй л дээ. Тэр бол Канад улс анх удаа дэлхийн аваргад шалгарч оролцсон үе. Би 1986 оны цомын аваргын үеэр энэ гурван цамцыг өрсөлдөгчдөөгөө солилцож авсан юм. Зөвлөлт Унгар, Францын шигшээ багийн цамц юм. Энэ цамцыг үнэхээр сайн тоглогч Элен Жирээс өмсөж байсан юм да. 1986 оныг эргээд бодохоор их хүндрэл тулгарсан нь гайхаад байх зүйл биш. Учир нь тухайн үед манад дэд бүцэц гэж бараг байгаагүй. Манайх үндэсний шигшээ багийн хөтөлбөрт хөрөнгө оруулалтгүй байсан. 36 жил гэдэг урт хугацаа. 2022 он FIFA дэлхийн цом Катар. 2022 онд манай баг шалгарч эрхээ авах үед би итгэж чадахгүй байлаа. Тийм ээ, үнэхээр гайхалтай. Канадын ээлж болсон байжээ. Альфонсо Дэвис дэлхийн аваргад Канадын анхны голыг хийлээ. Альфонсо дэлхийн цомын тэмцээнд Канадын анхны голыг оруулсан. Тэгээд Канадын бүх цаг үеийн шилдэг тоглох шаардлагыг хүртэх учиртай байж хинч Альфонсогийн тэр алдар цуг болон авчиж чадахгүй. Тэр залуу жинхэнэ Ванкуверийн хүү. Хүүхэд байхдаа энд 4 жил White Caps-ийн актамд хичээлж дараа нь дэлхийн аваргад тоглосон. Итгэмээр гүдэх. Бараг л боломжгүй юм шиг санагддаг. Манай клубын зорилго үргэлжид хിവэрэ байгаа. Залуу тоглогчдыг шат дараатаагаар сургаж White Caps-ийн түвшинд хүргэх. Тэгж байж л Канадын шигшээ баг улам сайжирна. Бид системийн дагуу өсөж дэвшсэн тоглогчдыг гаргаж ирж чадвал тэд хамгийн өндөр түвшинд өрсөлдөж чадна. Манай багт Сёрэ хотоос гаралтай онцгой нэгэн залуу тоглодог юм л да. Намайг Живэн Бэдвал гэдэг. Би Ванкуверийн White Caps багт тоглодог. Альфонсо Дэвис бол миний хувьд асар том үлгэр дуурайлал. Дэлхийн хамгийн том клубүүдийн нэгэнд тоглоно гэдэг үнэхээр итгэмээргүй зүйл. Тэр бид бүгдийн дотоод галт цогийг бадрааж өгдөг. Залуу тоглогчдын хувьд тэрнийг хараад энэ боломжгүй биш юм байна гэж итгэдэг. Актимаас гарч тэрний замсан замаар явахыг хүсдэг. Миний олон зорилгын нэг нь мэдээж дэлхийн аваргад оролцож Канадын шигшээ баг тоглож томоос том мөрөөдлөө биелүүлэх. Ямар ч спорт бай, их орныхоо төлөө тоглоно гэдэг хүний хүртэж болох хамгийн дээд шагнал. Бид одоо тэм төвшөнд хүрсэн. Зөв өдөр зөв мөчөд бид дэлхийн шилдэг багуудтай энэ зэрэгцэж тоглож чадна. Энэ бол миний 1983 онд White Caps багт анхны тоглолтоо хийж байсан талбай. Одоо чимээгүй байгаа энэ газар эх 6 дугаар сард хүмүүсийн дуу шууганаар дүүрч итгэхийн аргагүй уур амьсгал бүрдэхийг тэсэн ядан хүлээж байна. Cole Harbour. Төсөнд энэ газрын тухай ярьж өгөөч. Энэ бол миний амьдардаг дүүрэг. Би энэ дүүрэгтээ их дуртай. Өнөөдөр энд амьдрал буцалж байна. Гэхдээ өмнө нь энд усан онгоцны үйлдвэр байсан. Одоо харин орчин үеийн дээд зэрэглэлийн хороолол болж өөрчлөгдсөн. Энд сайхан орон сууц, амтд хоол, гайхалтай байгалийн үзмж бий. Тийшээ харвал их ус, цаана нь уулс байна. Гравс ус харагдаж байна. Бас бомб аяллаа усан онгоцж байгаа. Үнэхээр их хөлийн газар. Хоёрхан гудамын цаана Робсон гудамж байгаа. Тэнд сайхан хоол амталж болно. Дэлгүүр хисч зүгээр л зугаалахад хамгийн тохиромжтой газар. Тэгвэл тэр юу вэ? Тэр бол энд Канадад болсон 2010 оны Олимпийн үеийн нэгэн дурсгалын байгууламж л да. Тэрнийг харахад энд Ванкувер хотод их спортын ямар том арга хэмжээ болж өнгөрснийг санагдуулдаг юм. Тийм ээ, энд өмнө нь ч дэлхийн олон тэмцээн болсон. Дэлхийн цомын тэмцээнч болох гэж байна. Гэхдээ анхных нь биш үстэй. Үгүй биш шүү. Бид 2015 оны эмэгтэйчүүдийн хөл бөмбөгийн дэлхийн аварга шалгаруулах шатны 2 бас шувтаргын тоглолтыг Ванкувер зохион байгуулах давуу эрхийг эдэлсэн юм шүү. Канад шигшээ тоглоогүй ч Америк нэгдсэн улс Япон хоёрын тоглолт 5-2-оор өндөрлсөн нь гайхалтай үйл явдал болсон. Тэр мөчөд Ванкувер дэлхийн хөл бөмбөг сонирхогчдыг халуун сэтгэлээр угтсан юм да. Азийн агрын төлбөр тооцооны сүлжээ UnionPay
Та Union Pay картаа ашиглан дэлхийн 183 улсад гүйлгээ хийхээс гадна олон улсын төлбөр тооцоо, онлайн захиалга, цахим худалдааг төвөггүй хийх боломжтой. Мөн та бүгд найрамдах Хятад ард улс болон Азийн бусад орнуудад тогтмол зарлагддаг кэшбэк, худалдаа үйлчлэгээний байгууллагуудын хөнгөлөлт урамшуулалт хамрагдаж Union Pay картын үн цэнийг мэдрээрэй. Union Pay, your way. Social Pay. Хувийн санхүүгээ төлөх хүсэл төрсөн юм биш үү? Хүлээх хэрэггүй. Хүснээ ав. Netpay хувааж төлөх боломж бий. Ганцхан л товш. Гайх хэрэггүй. Хүссэн бараагаа худалдаж ав. Одоо харин хүслээ бод. Дижитал зээлийг цөөн алах маань. Netpay боломж бий. Урьдчилсан болон хосолсон төлбөрт үйлчилгээний хэрэглэгч та 9000 болон бусад дижитал картаар зэнгэлэлт хийх бүртээ. Харин дараа төлбөрт үйлчилгээний хэрэглэгч та үйлчилгээ авах бүртээ эрх цуглуулан хөл бөмбөгийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн үзэх эрхийн эзэн болоорой. Social Pay. Хувийн санхүүгээ төлөх хүсэл төрсөн юм биш үү? Хүлээх хэрэггүй. Хүснээ ав. Netpay хувааж төлөх боломж бий. Ганцхан л товш. Гайх хэрэггүй. Хүссэн бараагаа худалдаж ав. Одоо харин хүслээ бод. Дижитал зээлийг цөөн алах маань. Netpay боломж бий. Social Pay. Хувийн санхүүгээ төлөх хүсэл төрсөн юм биш үү? Хүлээх хэрэггүй. Хүснээ ав. Netpay хувааж төлөх боломж бий. Ганцхан л товш. Гайх хэрэггүй. Хүссэн бараагаа худалдаж ав. Одоо харин хүслээ бод. Дижитал зээлийг цөөн алах маань. Netpay боломж бий. Урьдчилсан болон хосолсон төлбөрт үйлчилгээний хэрэглэгч та 9000 болон бусад дижитал картаар зэнгэлэлт хийх бүртээ. Харин дараа төлбөрт үйлчилгээний хэрэглэгч та үйлчилгээ авах бүртээ эрх цуглуулан хөл бөмбөгийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн үзэх эрхийн эзэн болоорой. Social Pay. Канад бүх цаг үеийн шилдэг. Намайг Кристин Синклер гэдэг. Би хөл бөмбөгийн мэргэжлийн тамирчин байсан. Канадын төлөө 300 гаруй тоглолт хийж, олон жил мэргэжлийн төвшөнд тоглосон. Канада улсаараа их бахархдаг нэгэн байна. Би Канадын Британий Колумб мужийн Бёрнаби төрж өссөн. 4 настай байхдаа хөл бөмбөг тоглож эхэлсэн юм. Хөл бөмбөг манай гэр бүлийн цуснд байдаа гэж хэлж болно. Тэр бол эрэгтэй эмэгтэй гэлгүй хамгийн их гоолын эзэн, үнэхээр бүх цаг үеийн шилдэг тоглогч. Эмэгтэйчүүдийн дэлхийн аваргыг хүлээж авсан тэр олон жилийн хөдөлмөрийн үр дүн үнэхээр гайхамшигтай байлаа. 2015 оны дэлхийн цомын тэмцээнээс хойш Канадын хөл бөмбөг шинэ нэрэнд шилжсэн. Хятадын эсрэг анхны тоглолт үнэхээр гайхалтай байсан. Бага тэргүүлэн гарч буй Кристин Синклер Канадын хөл бөмбөгийн гайхмаар сайн элч билээ. Эх орныхоо төлөө тоглоно гэдэг хамгийн сайхан мэдрэмж. Би өөрийгөө Канадын хамгийн бахархалтай иргэн гэж хэлж чадна. Тиймээс орилж хашгирч 60,000 үзэгчдийн өмнө алхаж гарах,
Дээр нь агч модны навчтай хувцсыг удаан хугацаанд өмсөх эрх гэдэг юутайч зөвөрлөмгүй хүндлэл дэлхийн тавцанд эх орноо төлөөлнө гэдэг хэмжээшгүй нэр хүндийн хэрэг. Синклер цогцоо. Үнэхээр төрмөл хөлбөмбөгч юм а. Багта тэргүүлийг авчирлаа. Кристен Синклер ахин бомбог орууллаа. Магадгүй Кристен хөл бөмбөгийн ертөнцийг хэр хүчтэй өөрчилснөө өөрөө ойлгохгүй байх. Өдөр бүр тэрнийг нь хилдэг хүмүүс байдаг ч нөлөөг нь үгээр илэрхийлшгүй. Тэр бүх цаг үеийн шилдэг байхыг бие сэтгэлээр илэрхийлсэн эмэгтэй. Кристен зөвхөн огтод төдийгүй хөвгүүд ч гэсэн үлгэр жишээ болсон. Бүхэл бүтэн нэг үеийн огтод итгэл, зориг, мөрөөдөл өгсөн юм. Умардын Суперлиг манай Канадын шигшээ багийн хамтран тоглогч асан Диана Мэттисоны санаачлахаар бий болсон юм. Канадын эмэгтэйчүүдийн хөл бөмбөгт олон жилийн турш мэргэжлийн лиг байгаагүй. Лигтээ болох бодолтой хүн гарч ирээгүй. Гэтэл Диана тэр тал дээр санаачлаг гаргаж би 7 хоногийн дотор хийнэ гэж шийдээд тэр лигийг байгуулсан юм. Умардын Суперлигт 6 баг өрсөлддөг. Торонто, Оттава, Монреал, Халифакс, Калгари, Ванкувер Райс. Кристен Ванкувер Райс багийн хамтран эзэмшигчдийн нэг. Тоглогчийн хувьд миний зорилго зөвхөн ялалт амжилт биш. Харин дараагийн үеийн канадчуудыг урамшуулж хөл бөмбөгийг илүү сайхан хэлбэрээр үлдээх явдал байсан юм. Тэр зорилгын нэг хэсэг бол эх орондоо эмэгтэйчүүдийн мэргэжлийн лигийг бий болгох. Би Ванкуверт өсөж Бурнаби хотод тоглож байсан болохоор хотынхоо багийг дэмжих надад утга учиртай байсан. Бурнабигийн Свонгард цэнгэлдэх бол Ванкувер Райс багийн гэр. Мөчийн аваргын тэмцээн гүйлтийн уралдаанд оролцдог байсан миний төрөлх хотын жижиг цэнгэлдэгтэй л адил гэх үү дээ. Одоо тэр газар эмэгтэйчүүдийн мэргэжлийн хөл бөмбөгийн тоглолт болж байгааг үзэж харах шиг тийм сайхан зүйл үгүй. Би тэнд тоглож өссөн болохоор нэг ёсондоо бүтэн тойрог гүйж дууссан гэсэн үг. Одоо маш олон Канада охид мэргэжлийн хөл бөмбөг тоглож ур чадвараа болон хөл бөмбөгөө хөгжүүлэх өргөн боломж нээгдэж байна. Өнөөдөр Умард Суперлигийн тоглогчдын зарим нь аль хэдийн Канадын шигшээ багтан улсынхаа төлөө гол хийсээр байгаа. Бид тийм л зүйлийг бүтээхийг хичээж байна. Одоо би хөл бөмбөгийн шүтэн бишрэгчийн хувьд дэлхийн шилдэг тоглогчдыг энд Ванкувер дугтах мөчийг үнэхээр тэсэн ядан хүлээж байна. Канадчууд энэ явдлын цар хүрээг хараад гайхах гарцаагүй байх. Манай эрэгтэй шигшээ баг эрх зун дэлхийн аваргад сайн тоглоно гэдэгт итгэлтэй байна. Бид бүхэл бүтэн улс ард иргэдийнхээ дэмжлэгийг авах болно. Би энэ улсын ард түмэн хөл бөмбөгт дахин шинэ утгаар дурлахыг хармаар байна. Тэгж байж л бид хизээч мартагдашгүй өв шинэ нэрэн үеийг үлдээж чадна. Тэгвэл бид улсдаа энэ спортыг ахин өөрчилж шинэ шатанд гаргах юм. FIFA дэлхийн цом 2026 хотуудаас өгүүлэх түүх Ванкувер хот. Энд үнэхээр сайхан байна. Бид яг хаана байна вэ? Бид одоо үндэсний үнэт өв болох гайхамшигт Стенли хүрээлэнд байна. Би 2019 онд Ванкувер Whitecaps багтаа гэрээ байгуулад энд ирэхдээ яг тэнд байгаа олон өндөр байшингуудын нэгэнд нүүж ирсэн юм. Тэр цагаас хойш тэндээс яваагүй. Энд хийх зүйл үнэхээр их байгаа. Тэнд харагдаж байгаа урт далайн иргэн хан бол дэлхийн хамгийн урт үргэлжилдэг явган хүний зам байгаа юм. Яг одоо бид халуун орны ойд байна шүү дээ. Энд байх нэг бодлын янзтай шүү. Энд хинч хүснэ хийж болно харж байгааз. Энд хүмүүс дугуй унаж байна. Тэрнээс гадна гольф тоглоод л бас далайн амьтдын хүрээлэн бий. Энд хүмүүс зөндөө юм хийж болно. Стенли хүрээлэн бол Ванкуверийн нанд эрдэнэ. Энэ газрын талаар өөр юу хэлж болох вэ? Энэ маш баялаг төвхтэй газар. Энэ газар бол эргийн Салиш, Москвим, Сквамиш болон Свел зэрэг омгийнхны ариун газар шүү дээ. Тэдний соёл, өв уламжил өнөөдөр ч энэ хүрээлэнд хадгалагдж байгаа. Та хүрээлэнгээр алхахдаа тухайн омгийн олон бэлэгдэл багныг үзэж Ванкувер болон Канадын бодит түүхийг мэдрэх боломжтой. Анхдагч уугуул хүн Терри Феликс. Намайг Терри Феликс гэдэг. Би Стейс омгийн хүн. Миний ургийн нэр Кекалу. Би Стейлист төрж өссөн. Намайг Чихэлист өсгөхөд
Энэ газар хотоос хол байсан болохоор аль нэгэн спортын баг гэж байгаагүй. Намайг Челавагт болсон тэмцээн дээр анзаарсан байна лээ. Тухайн үед би White Caps-ийн 3 дугаар багт бэлтгэл хийж эхэлсэн. White Caps багт 20 сар тоглосны дараа би Олимпийн шигшээд багтсан. Тэгээд 1 сарын дараа Канадын үндэсний шигшээ багийн бүрэлдэхүүнд тоглож эхэлсэн юм. Би Канадын Олимпийн болон үндэсний шигшээ багт тоглосон Хойд Америкийн анхны бөгөөд цорын ганц уугуул хүн гэдгээ 20 орчим жилийн дараа мэдсэн. 42 жил өнгөрсөн ч би одоо хүртэл цорын ганц хэвээрээ байгаа. Би Олимпиад оролцохоор явах гэж байснаа санаж байна. Олимпийн эхний өдөр эхнэр маань яг төрөх гэж байсан. Явсан бол охиныхоо анхны 4-7 хоногийн амьдралыг алдах байлаа. Тэгэд би шийдвэр гаргах ёстой гэж бодсон. Тара маань 6 дугаар сарын эхний 7 хоног төрнө гэж байсан болохоор би Тони Ведерс рүү залгаад би боллоо гэртээ үлдэнэ гэсэн юм. Тэгээд л миний хөл бөмбөгийн замнал дууссан юм да. Би одоо болсон гэж өөртөө хэлж билээ. Чи наад түүхээ битгий яриач дээ. Ямар олон хүн надаар ирээд ээж болсонд чинь баяр хүргье гэснийг мэдхүү. Тэрнээс хойш хэдэн жил өнгөрөв? Би ийм залуухан байсан гэж юу? Бодит мэд биш. Бүр итгэмээргүй. Таны ойрын хүн, та нарын аав ийм гайхамшигтай, алдар нэртэй хүн байсан гэдгийг заримдаа мартчихдаг. Би бахархдаг. Үнэхээр бахархалтай. Миний охид ч адилхан маш их бахархдаг. Бидний үед хүүхдийн эсвэл залуучуудын хөл бөмбөгийн лиг гэж байгаагүй. Тиймээс бид энд хөл бөмбөгийн талбай дээр тоглодог байлаа. Тэнд харалта 2 интори мод байна. Тэр бидний нэг хаалга байсан юм. Одоо бид уугуул хүүхдүүдийг хөвгүүд охтыг багууттай холбож хөл бөмбөгөөр дамжуулан дэмжих ажлыг хийж байна. Өнөө үед тэднийг бидний ордгүй байсан олон лигт хамруулдаг болсон. Ялангуяа Ванкувер шиг том хотын лигч шүү дээ. Найдвар ба эрүүл мэнд нэртэй байгууллага уугуул иргэдийн дунд хөл бөмбөгийг сурталчлах, эрүүл мэндийг дэмжих үйл ажиллагаа явуулдаг. Тэд энэ хөл бөмбөгийн талбайг байгуулсан. Бас хөл бөмбөгийг түгээж эрүүл мэндийг тэтгдэг, уугуул хүүхдүүдэд зориулж бүхнийг хийдэг. Хөл бөмбөгийн өмсгөл гуталгээд бүгдийг өгдөг. Төмөн олны төлөө хийж буй үйл хэрэг. Энэ бол манай нийгэмлэгээс миний хөл бөмбөгийн хувь нэмрийг хүндэтгсэн явдал юм л да. Миний нэрийг бас Кекалум гэх ургийн нэрийг тэнд мөнхөлсөн байдаг. Би 3 багт 15 дугаартай тоглодог байсан юм. Үндэсний шигшээ баг, Олимпийн шигшээ баг, White Caps. Энд хүүхдүүд ирж хөтөлбөрт хамрагддаг. Пүрэв гараг бүрт хүүхдүүдэд хөл бөмбөгийн тухай зааж сургадаг. Миний хувьд уугуул хүн байлаа гэд хийж байсан зүйлд минь огтоос садаа болоогүй. Би зүгээр л хөл бөмбөг тоглохыг хүссэн. Дэлхийн 183 улсыг нэгтгэсэн Азийн хамгийн том төлбөр тооцооны систем Union Pay. Эрхэндээ олон улсын төлбөр тооцоо, онлайн захиалга, цахим худалдаа хийх бүртээ Union Pay картаа ашиглаарай. Union Pay, your way. Social Pay. Урьдчилсан болон холссон төлбөрт үйлчилгээний хэрэглэгч та 9,000 болон бусад дижитал картаар зэнгэлэлт хийх бүртээ. Харин дараа төлбөрт үйлчилгээний хэрэглэгч та үйлчилгээ авах бүртээ эрх цуглуулан хөл бөмбөгийн дэлхийн авраг шалгаруулах тэмцээн үзэх эрхийн эзэн болоорой.
Social Pay. This is where your bold spirit meets greater capability and joins true practicality. At the gateway to the unknown. Dive into a new dimension. Keep Tasman. Kia, movement that inspires. Хувийн санхүүгээ тэлэх хүсэл төрсөн юм шүү ээ. Хүлээх хэрэггүй. Хүснэ ав. Netpay хувааж төлөх боломж бий. Ганцхан л товш. Гайх хэрэггүй. Хүссэн мараагаа худалдаж ав. Одоо харин хүслээ бод. Дижитал зээлийг цөөн алхмаа. Netpay боломж бий. Дэлхийн аваргын үеэр Ванкуверт ирэх хүмүүс та юу хий гэж зөвлөх вэ? Тэдэнд энд хийх юм их бий. Бид яг одоо хотын төвд байна. Аль ч зүг рүү 2 гудамж алхахад ямар нэг онцгой зүйл байгаа. Тийшээ 2 хороолол явхад баар, шөнийн клуб, олон сайхан цогийн газартаа ийл тавн байна. Тэгээд бас тэр зүгт 2 гудамж өнгөрөөд усан дээгүр гулсдаг онгоц, аяллаа том хөлөг онгоц, уулсын дунд Стэнли хүрээлэн бий. Тийм болохоор энд юу дуртайгаа хийж болно гэдэг нь Ванкуверыг өвөрмөц нэгэн газар болгож байгаа юм. Sunset Beach хөл бөмбөгийн клуб. Ванкуверийн гудамжны хөл бөмбөг. Энэ бол Ванкуверийн Sunset эрэг. Үнэхээр үзэсгэлэнтэй газар. Спортод төгс тохирсон гэж хэлж болно. Бид энэ газарт өөрийн 5 цагаас нар жаргах хүртэл хөл бөмбөг тоглож цагийг 100-аатай өнгөрүүлдэг. Бүр бөмбөг харагдахгүй болтол тоглоно шүү дээ. Sunset Beach хөл бөмбөгийн клуб буюу бидний ярьдгаар гудамжны хөл бөмбөг. Гудамжны хөл бөмбөг нэг хэсэгтээ тасраад 2021 онд цар тахлын дараа эргээ эхэлсэн. Тэр үед хүмүүс биеийн хөдөлгөөн хийх, уулзаж хөгжүүлэх боломж хайж байсан юм. Хөл бөмбөг тоглох шүү дээ. Нар удахгүй жаргана. За альва амжаа тоглоод авъя. Гудамжны хөл бөмбөгийн соёл хаасаагүй төгсөн байдаг. Европ, Өмнөд Америк, Африк гээд маш олон газар түгээмэл. Харин Хойд Америкт болохоор харьцангуй бага тархсан байдаг юм л да. Арай л холдсон ч гэх юм уу. Эхний удаад энэс цөөхөн тоглосон. Бид 12 орчим хүн цугласан л да. Цөөх хэдэн найз минь байсан юм. Сүртэйч тоглоогүй. Тэгтээ үнэхээр хөвгөлтэй байсан. Ирэх даваа гарагт дахин цуглаж тоглоё гэдээ байнга тоглодог болсон юм шүү. Тэгээд бид Instagram хуудасныгээд хүмүүс энэ юу вэ, хэн бэ, яагаад энэ тоглож байна гэж сонирхож эхэлсэн. Тэгж байгаад энэ газар хүмүүсийн мэддэг даваа гараг бүр ирж хөл бөмбөг тоглодог болсон юм штэ. 8 ахлагч хэрэгтэй байна, 8 хэрэгтэй. За би одоо сонглоо шүү. Ургуц хэрэггүй шүү. Энд King-ийн талбай тэнгис тэгсгээд 8 баг тоглодог. За одоо үргэлжлүүлье. Хамгийн олон хожсон ялагч баг бүрхий болтол талбай дээр байдаг юм. Тэр үдэш бид аварга тодруулж 7 хоногийн баг гэж өргөмжилдэг. Хүмүүс биднээс хэр удаан тоглодог вэ гэж асуухад нь нар жаргалтал бөмбөг харагдахгүй болтол гэж хариулдаг. Тиймээс бид энэ үзэсгэлэнт орчныг бүрэн ашиглаж нэг чагшныг дэмий өнгөрөөхгүй. Магадгүй тэр л үзэсгэлэнт орчин бидэнд дахин тоглох хүч өгдөг байх. Оо, Harry Kane. Английн төлөө. Чи ганган дугаартай юм аа. Өөр хэн бэ? Алив хурдан тоглоё. Энд бүх насныхан тоглодог. 70-аад оныхон хүртэл гарч ирээд бөмбөг өшөглөж байгааг би харсан. Үнэхээр гайхалтай. 12 настай жалууч ч гэсэн ирж тоглож байгааг харсан. Бас олон эмэгтэй хөл бөмбөгчд орж ирсэн нь бүрч сайхан юм шүү. Олон жижил ингэж тоглож байгаа цаанаа л нэгийг өгүүлэндээ. Ванкуверт эрэгтэй хөл бөмбөгийн соёл төдийгүй эмэгтэй хөл бөмбөгийн соёл асар хүчтэй. Бүхэл нас хүс гарал үүсэл соёлын олон янз байдлыг би үргэлж гайхширсаар байдаг. Хөл бөмбөг бол дэлхийн тоглоом. Тэрнийг энд яг утгаар нь харж болно. Би Өмнөд Америк, Африк, Аз, Европ хүмүүстэй энд танилцдаг. Үнэхээр сайхан. Сайхан тоглолоо залуусаа. Ирэх 7 хоногт уулзъя. За явцгаая. Би тоглохгүй чадахгүй. Үнэхээр тийм шүү. Тийм. Бүгдэнд нь баярлалаа. Канадын хөл бөмбөгийн ертөнцид өмнө нь олон удаа очиж өсөрсөн мөч байсан ч тэр нь жинхэнэ гал болон аз чадаагүй.
Харин энэ удаагийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн тэрнээс ч илүү жинхэнэ гал болон асна гэдэгт итгэж байна. Дэлхийн аваргын тэмцээний дараа үлдэх өв уламжлал мэрэгжлийн төвчнөөс эхлээд анхан шат буюу хүүхдийн ба сонирхчдын хөл бөмбөг, годамжны соёл, өдөр тутмын тоглолт хүртэл бүх төвшөнд мэдрэгдэнэ. Би үнэхээр догдолж байна. Учир нь ийм хэмжээний арга хэмжээл бидний боломж гэж ярьдаг тэр үгийг бодит болгож нээж өгөх юм. Гайхалтай өгтөж дэлхийн цомын тэмцээнийг зохион байгуулах төгс эзэн байхад танд баярлалаа. Ванкувер хотоор аялсан хот бүрийн хүүрнэг төгс цовруул нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Тун удахгүй бид FIFA 2026 дэлхийн аварга шалгаруулах тэмцээнийг зохион байгуулах 16 хотын дараагийн нэгд очино. Бидэнтэй хамт аяллаа үргэлжлүүлээрэй. Дэлхийн аваргын шууд дамжуулалтын платинум ивент тэтгэгч Union Pay Your Way. Дэлхийн аваргын ерөнхий ивент тэтгэгч Skytel. Ирээдүйг өнгөлнө. Дэлхийн аваргын ерөнхий ивент тэтгэгч Kia Motors Монгол. Movement that inspires. Дэлхийн аваргын ерөнхий ивент тэтгэгч Net Capital. Гал эрмэлзэл ур чадварт хөрөнгө оруул. Дэлхийн аваргын албан ёсны түнш Coca-Cola. Дэлхийн аваргын албан ёсны дижитал эрх эзэмшигч Mobihome. Woo. Дэлхийн аваргын ерөнхий ивент тэтгэгч багийн спортыг дэмжигч Голомт банк. Дэлхийн аваргын ерөнхий ивент тэтгэгч Rock. Үндэсний кофе брэнд.